та нар энэ бирж толботой энэ хуулийг батлуулах энэ банктаа ярьсан уу яриаг уу Монгол банкт? Одоо ингэж журмаар зохицуулна гэдэг юм. Хуульд авсан журам гэж байдгүй шүү дээ. Арилжааны банк чинь хүний мөнгийг авчаад өгдөггүй үст. Тэгээ наад ийм их хэмжээний мөнгө ороод ирдэг. Тэгээ арилжааны банк нь гаргаж өгч байгаа гэдэг дампуураа дундаг ийм юм гарах үед ээ. Яг энэ гүйлгээтэй холбоотой төлбөр тооцоотой холбоотой асуулыг та нар Монгол банктаа орвол банкны хууль дээр тэр нь оруулах ёстойсэн байхгүй. Та нар худалдаа авах чинь юу ч ирэх ашиг нь амгаалсан юм ийг үгүй л та. Энд чи иргэд 1000 доллар данстаас авах гэж яаж өгөх үзэж байгаа вэ? Долларт нь хязгаарт тавиад энэ жил чингэл данстаас доллар авч болохгүй хоорондоо доллар шилжүүлж доллар хоорондоо шилжүүлж болохгүй гоо шүү дээ Монголд. Өөрийнх нь долларын хадгаламжаас өөрийнх нь нөгөө банкнд байгаа долларын хадгамж руу мөнгө шилжүүлж болохгүй хаа та нар өнөөдөр ингээд бүх юм болцохоор юм шиг дараа нь журмаар зохицуулна гэдэг. Тэр ирэхэд та нар яг хуулиар авсан юм уу? Та нар тэр ирэхэд хуулиар авахсан шүү дээ. Тэрэ журмаар зохицуултууд хийнэ гэж ивэл. Яг хууль дээр та нар яг юу юун дээр ирэх авсан юм бэ? Журмаар зохицуулт хийх. Энэ асуудлаа хараарай. Та нар яг энэ төлбөр тооцоотой холбоотой асуудал юусе бэлдээгүй шүү. Ямаа судлаагүй байна. Одоо хөрөнгийн бирж бол энэ хувьцаа арилжаалахтаа бол дандаа төгөргөөр гүйлгэж идэх байхгүй юу? Тэгэхээр наа чи асуудалгүй. Наад гадны хөрөнгө оруулагч чинь хин ч вэ Монголд оруулж ирээд мөнгөө солиод тэгээд төгөргөөр арилжаа идэх байхгүй юу? А та нар одоо доллараар арилжаа хийх гэдэг байхгүй юу? Тэгээ нөгөө банкуд нь мөнгө наваад луу унждаг. Одоо байгаа иргэдийн мөнгийг аваа луу унжаа сууж л байдаг шүү дээ банк. Тэгээ энэ талын юмнуудаа та нар юус хараагүй шүү дээ. Банкны үйлдэл судлаагүй байна. А тэгээ зөвшөөрөл авч иж арилжаанд оролцсон гэсэн юм ярьж байна. Шөрлийн хувьд тэ надад тийм юус санал орж ирээгүй шүү. Гадаадын аж ахуй нэгж Монголоос доллараар гүйлгэх их зөвшөөрөл гэж байхгүй шүү. Юугаас судлаагүй шүү дээ та нар. За ер нь